Бичлэх амьдрал нь мөнхийн уламжлалтай. Үйлс бүтээл нь энгэрт нь гялалзсан ахмадууддаа ахмадын баярын галзагтай халуун баярын мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Олон улсын ахмадын баярын мэндийг Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Багануур багийн бүх ахмад настангуудад өргөн дэвшүүлэн мэндчилье. Элгэрэн энх төрлөрөн төвшин амгалан дүүрэн бэлэг дүүрэн ерөөл дүүрэн жаргалантай та бүхний маань санасан хүссэн үйл бүхэн санаачлан бүтэж үе удмаараа дэлгэр жаргалтай үйлийн үйлд дэлгэр сайхан баясгалантай жаргалын дэлгэр жавхаа төгөлдөр 60 61 түүхэн өрдөөлөх жаргал нь урт удаан байж урднаасаа ч удаан жаргатугай. Агтай төрсөн хэн ч ардын дунд уярдаг, аргатай төрсөн хэн ч гэгээн оюунд бичирдэг, тоёгтой болгон сөгдөж тунгалаг уснаас амсдаг, толгойтой болгон мөргөж туг сүлдэнд залбирдаг. Монгол түмнийхэн дэлгэр сайхан хийморь Монголын өнөө цагийн түүхийг бичсэн элгэмсэг дэлгэр садан эрхэм сайхан ахан дүүсийн ерөөлт бэлэг хоймрон гэгээрэх эрхэмсэг тэнгэрэлэг жавхаа энэ сайхан нутгийн минь бахархал болсон ахмад буурлуудад ахмадын баярын алцагтай халуун мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Хайрхан сумын Багануур багийн төлөөлөгч Пүрэв жаргалаас нь настан буурлуудадан нарт ертөнцийн нандин сайхан бүхнийг хүсэлж урднаас удаан жаргал уужим сайхан орчлондон уртын дуу шигээн дэлгэр явахын дэлгэр жаргалыг ерөөж энэхүү сайхан дуун заздаар ахмадын баярын галзагтай халуун мэндийг өргөн дэвшүүлж байна. Ахмад настан та бүхэндээ энэ сайхан орчлонгийн дэлгэр сайхан бүхнийг хүсье. Таван сайхан заяан тэгшэрч, есөн цагаан хүсэл нь биелэж, 10 цагаан буян дэлгэрч, аз жаргалын хуурай амьдрал ахуй уюудмаар чин дандаа өнө мөнхөд ивээж байх болтугай. Баяраа дурсам дүүрэн дэлгэр сайхан тэмдэглээрэй. Та бүхнийг хүндэтгэсэн Багануур багийн төлөөлөгч Пүрэв Чаваас сэтгэлийн цоцол мэндчилгээ. 17 дугаар ширний хамрын мэндийг эрен залгасан хашдын сайхан жаргалаар жил жилд сургаал югаан өрс үе удам эрхэм сайхан дүмэндэн хураасан дэлгэр сэтгэл та бүхний минь ерөөл буян цалгиж алдар суулатж тугай. Агаар дэгдэх ерөөлөөр амны хишгээн даллый ашид мөнхийн бэлэгдлэр ахан дүүстэй ерөөе. Эрхэм сайхан дэлгэр жаргалын урагшлах хэтийн зоригтой ухаан тэлж хөгжий уул усандан залбирч удам Монголон даатгая. Ураг төрлийн дэлгэр сайхан жаргалан удам угсааны бахархал болсон эрхэмсэг ахмад буурлууд минь дурсамж дүүрэн дэлгэр сайхан баярлаарай. Өтгөс өвгөдийн хоромойд өлгий дэвсэн бүүэли өвдөг дохойг тэнцвүүлэн өнгөний сайхныг барь. Өөдлөг бүхнээр дайлуулан өтгөн сургаалыг тань өвлий өнтэй сайхан жаргалыг өрөөж дэлгэр бүхнийг өрөөе. Олон улсын ахмадын баярын дэлгэр цагт халуун мэндийг та бүхэндээ өргөн дэвшүүлж ахин дахин урднаас удаан жаргал уужим сайхан орчлондон уртын дуу шигэн дэлгэр явахын дэлгэр ерөөл өргөе.. Энэ орчлон хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг ахмад буурлууд, азаа буурлууд болон үе удам үрс хүүхдүүд хайртай бүхэнд нь хүндэтгэн өрөөнгөсч баярын дэлгэр мэндийг хүргэе. Та бүхэн маань тэгш дүүрэн жаргаж, тэнхээ мэдэн тэрвэлдэж, тэнүүн сайхан хорвоодоо жаргалаар цалгиж, эрүүл энх саруул сайхан энх явж мөнх жаргаарай.